자 여호 하나 두 아이 쌤쌤쌤 юу яцхан өөр нэг төр үндэсний блог цаа шинэхэн дугаар эхэлж байна. А өнөөдөр дугаар дээр бид нар номин фэшн дээрээс улсын ихтлгүүр дээрээс та бүхэнд энэ дугаараа хүргэж байна. Өнөөдөр яах вэ гэхээр нэг ийм зүйл сэтсэн байгаа. За ингэн заяо манайхаа а юу гэхээр өнөөдрийн дугаар их сонирхолтой болох болоо гэж бодож байгаа. Юу гэхээр бид нар хоёулаа мэдээж мэрэгжлийн жүжигчин хүмүүс болж байгаа. Тэгэхээр бас нэг эмхтэй дөрүүдэд ганц нэг тоглоод үдцсэн жүжигчдэд байж байгаа. Тэгэхээр өнөөдөр бид хоёр мэрэгжлийн мейкапаар нүрээ бодуулаад за номин фэшнгийн энэ эхлгүүр тоторох номин фэшнгийн салбраас эмхтэй хувц сонгоод тэгээд мэрэгжлийн фото студид зурга авахгуулаад хамгийн одоо тийм фото модель шиг хамгийн одоо фото киничтэй аа киничтэй харин тэр энэ бол аа энэ отогийн дугаар бол одоо өрөлдөлтөр болоогийн хамгийн фэшн дугаар болох нь байна. Аа тэр хамгийн одоо фэшн кила дугаар болох нь байна. Аа дээрэс нь битэр хуцаа сонгохдоо өөртөө сонгох хэрэгтэй байгаа. Өөртөө сонгох. Өөртөө мэдрэмжтэй дагаж аа сонгох хэрэгтэй байгаа. Тэгэхээр хин одоо дажгүй хувц сонгосон байна. Хин илүү модель болж хувирх нь байна. Тэрийг одоо өөртөө дагна гэсэн үг. Аа эндээс ялслан хүн нь яах вэ? Ясс он ягаах вэ гэхэлэр өрийн дэвтэрд бас хандин үгий те туслын айлын үр дарыг гэсэн хүмүүс байгаа. Тэр дундаас бас хандин өгснөг 3 4 хүн байгаад байгаа байхгүй юу? Тэр хүний мөнгийг нийлүүлж хагаад үр дарах эрхийг одоо ялсна уу гэхүү. Тэр мөнгө нийлүүлсэн мөнгөөр те. Окей. Тэр баатарлаг үйлсийг хин хийх вэ гэдгийг хамтдаа харцгаая. Ингээд загварын мэдрэмжээ дагцгаая. Эхлгүүрийн хоёр дахь том тайлбар. Бүгд тэ авсаа. Яа. Энийг үсэр их зайлцаа харагдана гэдэг мэдчихээ. Гэтэ би ер нь ихтэй өөрийнхөө загварын шиг хандлагыг иймэрхүү гэж бодож байгаа юм. Аа. Загварын дээр уу. Амар гоё юм. Хар юм. Загварын өөртөө амар өндөр үсгээр тэгээд нэг загварын хэсэг юм. За яах гээд вэ? Юу сонгоод? Өш ингээр болчлаа би. Ийм хар ийм нөгөө нэг сахин өмөт усаад тий? Амар өндөр усгээд усаад тэр чинь нэг юм сахин жакет бай. Аа. За загварын мэдрэмжээ багахаар яг сайн мэдхгүй байна. Яваад өгөөч. Хэцүү юм бэ. Одоо ара гадаа дотоодоор явж байгаа л их нартай хувц сонгоод ирэхээр за бараг л өмсдөхөө дөө ер нь л бол өмсдөхөө юм. Тэгэл гэрт л үлддэг те. Энэ яг энэ бол надад таарах хэрэгсэл байгаа юм. Энэ таарах хэрэгсэл байгаа. Баггүй. За бид төр хувцуудаа сонгочлоо. Тэрийн вебер гэж брэндээс явж байгаа сонгочлоо. Хамгийн хэцүү нь гутал юм байна те. Тий. Гутал харин аз таарж бид төр таргаараа наримсаар байна. Аваа те сонгочлоо. Нөгөө нэг бараах мах таарах тийм эмгтэй бол амар хэцүү байдаг шүү дээ. Тэр чинь 43 арцмаар 44 билүү. Тийм хэцүү байдаг. Тэгэхээр манай цацагч олчоод байд энэ даа. Олчоод байд даа гэж. За ямар ч хэлсэн ямар хувц сонгосныг нь одохгүй хараарай. За. Нууцл чи яа илгийн сонгосон. Нэгтрүүлгийн ивент эхлэгч Германы Talcon Jet. За яг одоо та бүхний өмнө East дээр хөрөлцөн ирсэн байна. Би тэр хоёрын найзаасаа бас нэгэн гойлог гоохоор ирсэн байгаа. Тэрний үг ихлээр одоо та бүхний өмнө East-уудын хамаг том босс гэж үтэн хэлэрэй гэсэн чинь өгөр босс нь манай уугна. За тэгээд Eva Studio-ийн хамаг том босс хамаг бүдүүн дараа манай Eva өөрөө өрлөц ирсэн байгаа. Хоёрс нэгэн зүйлийг гуйхсан. Тэрний үе ихлээр бид төр өрөөдөтрийнх энэ удаагийн дугаар энэ тийм ийм фэшн дугаар тий фэшн гила дугаар хий гэж бодсон юм. А тэрэн дээр яг ихлээр бид төр өөрсдөө эмгтэй болж хөрнө. Гэтэ өмнө нь л тоглолт моглолтод хөрж ирсэн. А энэ дээр бол яг нэм next top model гэдэг шиг тийм модель болж хөрөх гэсэн тэр би төрийг модель болгож өгөөч л гэж гуйж байгаа хөөхгүй болж байна. За окей. Тэгээд юу ч гэсэн хамтдаа хийгээд үзье те. Үр дүнгийн тэгээд таад манд хэсэг хугацааны дараа харнаач. Тэгэхээр за уугнаа гэж. Ингэхэд байгаа. Би төрийг хоо. А за Eva маань би төрийг хувиргана. А woman болгоно. А энхүү зургийг одоо шүүтэн чи аавна. А тэгээд бүтэн бэлэн зураг гаргаад би төрт өгөөч гэж гуйж байгаа. Болж байна. Тийм болно. Болдог байх уу? Тэгээд хамтдаа баг болоод ажиллацгаая. Камаа. Тэгээд яаж нэг л юмгүй. Аа уугнаагаас над дээр гэрлээ ахих хөвчөрөө зөргөд. Эвагаас бол тэр нүүр бодлоо. Энэ ч промоц наагарэ. Наач хамын гол нөгөө нэг хувцсалт нэр надаас илүү хувц сонгосон болов уу гэж би айгаад байгаа байхгүй юу. Би тэр нэг нэг сонгололцыг хараагүй бас. Хараагүй. Тэгээд хувцсалт нэр наач бас нилээ нөгөө загварлаг болохоор. Өөрсдийг Натас илүү сонгоцсон байх магадлалтай. Миний үлдс би гэхдээ жоохон нөгөө
жоохон залуу болохыг л хичээж хופцаа сонгосон. Тэгээ мэдхгүй одоо яг энэ чинь өмсөж үзээд нүрээ бодсон цагт ямар аф буу юм. Бям бям бё. А Эва Makeup Studio Эвагийн бүтээл, манай Уугнагийн бүтээл, Nom Fashion. А тэгээд ийм хүмүүс бол. Сайн зураг авахгүй бол ер нь фото зураг ингээ харахад амархан юм шиг яг авахгүй л бол тасар хэцүү юм. Тэгээд бол энэ юу юм бэ? Нүд тойроод маш их фото хийдэг байл ингээд. Бара хэдэн минут ч болчихов. Тэгээд амар ажил байт юм байна. Баярлалаа наазаа. Дахин дахиалаа. Эв одоо үйлээ. Одоо жиг нөгөө нэг над дээр л жоохон фотошоп үгүй юу лээ. Фотошоп мо пэрэглэхгүй юу. Одоо тэгээд битээр эндээс гараад аль ялсан очиж айлын дэлгүүр дээр өр дарах тийм бодолтой байл. Энэ одоо үйлсэд маань хамтран оролцсон хоёр наастай маш их баярлалаа. Баярлалаа. Тий ажил үйлс нөгөө. Баярлалаа. Баярлаа. Амир за энэ стүдиод үзүүлж угаасаа юм дуу солтой байдг юм уу угаасаа идэрч ингээд. Хийхдээ л байгаа тий. За эдитээ үзсгээ бид нэрэ. Ямуу. За бид тест зурга авахгүй болсон. Одоо зураг ямар хэвчээд би ара энд дэ бодог болсоо. Харин тийм байна. Кригэл хайрцаг хэвчээд явэ. За тэгээд одоо бид тэр нөгөө нэг авахулсан фото одоо тэр фэшн тэр одоо агуу фэшн дугаарууд байгаа одоо зургуудыгаа шүүлэхээр андра модель гэдэг тэр хөрөлцөө ирсэн байна. Хамаг том захирал бадмаа захирал. За орцгоо. Чи энэ хөр нь гоё загвар юм шиг асгал та. За сайн байна уу. Ажилт хадаг уу? Ажилтандруу. За ийм бэ. Битэр нэг юм хэлэх гисэн. Тэр нь юу вэ гэхээр өмнө нь битэр чинь нөгөө нэг хэцүү сонголт хийлгэснэ дээ, тий? За тэгээ одоо болохоор бас нэгэн сонголт одоо чамаар хийлгэж чи өөрөө яг мэрэгжлийн хүний үүднээс харж өгөөч ээ гэж одоо хүсэл тавих бай. А тэгээ энэ тавьсны дараа битэр бол ялагч нь бүтэн дэвтэр одоо тий гэр хорооллын дэлгүүрийн бүтэн дэвтэр одоо дарах тэр айлуудыг бүгдийг өргөө болох юм бодолтой байгаа. А эндээс чамаг ялагчаа тодруулж өгөөч ээ гэж хүсэж байгаа шүү. Тэр дараа ийм болсон юм. Ийм болсон яа. Тэр нь болохоор яасан бэ гэхээр би тэр ном фэшн дээр хуцалсан юм. Аа за бүр юм байна тий. Өөргөө өөрсдийнхөө зан хувцсыг өөртөө сонгосон юм. Өөртөө сонгосон. Гэхдээ эмхтэй. Oh my god. Жүжигчдээ юуд бол юуд хорих хэвээр тий. А тэгэхээр эмхтэй гэсэн даалгавар өгөөд өөртөө одоо фэшн чиг хандлагыг өөртөө тодорхойлоо. А тэгэнгүүтээ Эва хүчж Эва битүүрийг бодаад. Beauty makeup хийлгээд. За тэгээд тэрийг E-Studio-д очиж зураг авахулчаад тэгээд дөрөв дэх байх чан дээр ирчихсэн. Амар ажил болж байгаа үстэй. Ер нь бол зураг авахгүй. Ингээд бүхэн зураг би болоход амар цаг хугацаа орж байгаа үстэй. Дуулж байна. Хоёрыг мэдэрсэн байгаа. Тэгээд гоё гарах чи яаж хийх юм бэ? Тэр pause mode барьна гэдэг чинь бүр хэцүү юу? Будуулхаасаа хэцүү. Тэгээ угаасаа тэрийг бас ингээд яг энэ төрлөөр бас мэдрүүлж байгаа х гэж бодчих. Хүмүүст бас аюугаа танилцуулж өгч байгаа х гэж бодчих. Манай мэрэгжлийнхний. Тэр загварын чиг амтгий тодорхой чиг үү гэж. За за эхлээ. Харин. Нүд чинь жоо хөвдөхүй дээ. За. Арай гэртээ өөдөө. Өөдөр би юу авчихсан? Нэгтрүүлгийн ивент эхлэгч Германы Тайфун Гэт. Намш. За эхлээд. За миний нэг таа гэж байна. За энэ. Оо. Уу, санаа тэрэгт болсон. Яа на ямар лаг юм бэ? Энэ пост мос ч амар лаг үү? Хүсний тавилт өдрөө. Эмийн подиум гэхүү дээ. Аа. Подиум жилт мэлт бас байна, байна, байна. А энэ бас ингэ лаг юм содон фоз моо завсан байна энэ юу? За энэ бол хаач болсон. За миний дараагийн зураг дараагийн хайр татам бүсгүй гэдэг зураг. Монро гэдэг зураг. Миний. Окей. Монро. Йоо за.
Энэ өсвөсөндө анхаарчгүй мэдхгүй. Тэгээ амар юу юм аа? Амар хичээл зүтгэл гарсан мэддэгдэж штэ шууд. Энэ гар марыг ямар хөөрхөн зөөлөн гэж царам. Ичи айгуу тийм юу байгаа зүтэ бас их уур чадвар шаарч байгаа зүтэ. Хүмүүс чинь гараа шууд ингэчээд байдаг аахгүй. Тэгээ энэ чинь ингэж хүрэн мөрнө гэдэг чинь. Тэгээд эрүүгээс бол таймаав гэж ёо юм. Тэгээд булчинтай гараа тэр гээд таваа. Цохоо ингэ зөөллөө төг гэж. Тэгсэн. Чамлаг болтол тэгээд байна уу? Тий, байга булчин маань. Энэ бүр ингэ Монро цаашаа байна уу? За би одоо энэ зургийн дээр нүлэн найдад тавьж байгаа. За. За. Яа. Юу юм даа? Энэ бол миний ата фристайл гэсэн. Аа, энэ амар тийм бодлогошгүй жоохон тийм юу зураг шүү дээ. Ном бичиж бай. Арай тийм одоо оюунлаг зураг юм уу? Аа. Амар тийм өөр харагдаж байна. Бас уур амьсгал нь хоёр өөр уур амьсгалтай зургууд яваад байна. Аа, энэ тал нэлээд дараахан имэлтэй яваад байгаа байхгүй юу? За. Энэ болохоо жоохон галзаа юм уу? За, одоо энэ миний бол хамгийн одоо best choice. Би өөрөө сонгож авсан зураг байгаа зэрэг. Энэ дуу чи адил битэр их ажиллах болсон лээ. За, энэ зураг За миний энэ зураг бол ерөөхдөө нэг юмний брэнд гоо үзэсгэлэн одоо юу зэрэг байна. Яа, энэ ч бас гоё гоё юм. Энэ бол нэг тийм өсчингийн хайдлын хан дээр байдаг шүү дээ. Үгүй өсчих тийм. Үсээ ийм бодгож болно гээл тийм. Яа, хоёрын бодлтыг бүр амар гоё болгоо. Тасархайсан гэж. Амар дүрний хэлбэр мэдрэгч ингээд засаад гэдэг бодгоч өөрөө бодлт өгдөг чинь бас урлаг харин тийм байлаа. Энийг чинь ингээд та хоёр төр гаргасан байж тээ амар том өөрчлөлт чадсан байна. Хувцс бүгд өгөн. За, одоо тэгвэл ингэ. Одоо ингэ бичээд одоо хараа битээр өөртөө тодорхойлъё. Эндээс. Аа би бол хэлэхдээ бол Себастьян бол яах вэ? Нэг манай хүмүүс зөвөр нэг дэлжсэн юм октод байдаг шүү дээ. Ийм октод байж шүү дээ. Энэ бол нэг тийм ийм өөрийн гэсэн юм аттишнтай тий ийм харизматтай хүн татах харизматтай ийм эмэгтэй болов гэж би бодчих юм даа. За, миний хувьд дотор зоргийн гол нэг 40 гарсан. Гарсан тав өгч байгаа их чинь нэрний хувцсны загварыг тодорхойлоо гэвэл магадгүй юм. А миний гол ерөөхдөө нэг жоохон галзуу секси төрхөө баримт. Тийм би тийм юм да. Мэдхгүй. Өөрөө өөртөө мэдээ. Энэ одоо яагаад ч байгаа тийм. Яа энэ бүр тасархай. Хөл мөл ямар амар гоё харцсан. Тэг шиг энэ. Йоо за тэгээс нэг авч байгаа студ маань ч гэсэн мэрэгчлээ студ болохоор бүр амар болгосон байна. Тэгээд энд тэй зураг ер нь яг юунд зориулагдах гэж бодож авсан мөлий. Яг одоо цаад. Цаад юу вэ? Тэр номын фэшингийн нүүр царай болох гэж байна. Яг тийч юм асайгүй чухал байхгүй. Одоо нөгөө Instagram-ын зураг юм уу? Эсвэл зүгээр Facebook-ийн зураг юм уу? Эсвэл зүгээр profile зураг юм уу? Эсвэл яг fashion зураг юм уу гэдэг ингээд ялгаатай байдаг болохоор. Тэгэхээр нэг фэшингийн одоо чи нараа хан дээр нь байж ивэл одоо тий. Энэ бол яаж вэ? За энэ зургийг хараад ихэнх одоо өсгөчүүд энэ хувцыг авна шүү. За. За хүнийг бүр дээр нь ерөнхийд нь гоё хэлэхэд. За тэгээ. Энд чи ага эмхтэй боллоо. Айгу тийм дур булаан төрхийг илтгээд айгу тийм дөлгөөхөн тайван энэ зургийг хараад хүн айгу тийм дулаан мэдрэмж авах зорилготой ахуулсан байна гэж би олж харж байна. Тэгээд аль болох нөө дөр хувиргал тал дээр бол мэдрэлийн өмс ажилласан болохоор бас бүр амар гоё юм. Амар өөр харагд. Амар гоё болсон байна. Тэрсэн бүр ингэж бодож байгаа. Гаа ингэж болдгийг үү. Гэтэ хүүхдээ зуураад ингэж. Тэгээд энэ чинь болохоор яг одоо ерөнхийдөө жоохон тийм фэшн талдаа зураг авалт гэж хэлж болох юм шиг харагдаж байна. Ерөнхийдөө нөгөө зураг авалтан дээр тод өнгөтэй зураг, тод өнгөтэй өнгө, илүү нүдэн тусдаг л да. Ямар ч одоо самбар юун дээр ч гэсэн, тэ реклам дээр ч гэсэн. Тэгэхээр яг номын фэшний нүүр царай болгоё гэдгийг байл. Яа, за сонголт. За энд дээр тэгтээ хувцас сонголт дээр би амар удахтай сонголт хийсэн байна гэж харж байна. Одоо залуу эмэгтэй үсттэй тавруу. Тэгэхээр чи энэ залуугийн эмэгтэйчүүдийг бол за юпг бол болж байна. Тэнгүүдээ дээгүүрээ илүү жоон сахилгагүй юм сонгосон дээрээс юм болов уу гэж бодож байна. Гэхдээ яг энэ юуны одоо ерөнхий зургийн уур амьсгал өөр амар юм. Даруухан дүлгөөхөн нэг юм. Дур булаан. Хавар нам. Тийм дүр төрх харагдаж байна. Энд чи болохоро жоон загварлаг тэгээ нэг юм сахилгагүй ч юм шиг тийм залуусын стилийг жоохон гаргасан юм уу гэж харагдчихээ. Тэгээд бодолт энэ төр бол бүр үнэхээр тасарсан. Би E-Studio Eva 2-т амар баярламаар байна. За тэгээд
ном фэшни самбар дээр тавиулъя гэдгийг юм болвол ном фэшн нөгөө номын ихтлгэрийн нөгөө хамгийн том нь уртлын нөгөө гадаа бүр нэгсэн анхаарал татах вэ гэвэл үгүй хоёлаа татчих шүү. Хоёлаа амар анхаарал татна. Мэдээж энэ чинь амар том дүр хувиргал явж байна шүү дээ. Тэгээд хоёр маань pose enter дээр амар ажиллаад айгүй тийм сэтгэл гаргасан амар мэдрэгдэж чинь хоёуланд нь баяр үргэмээр байна. Юуны дээр. За тэгээд ялагчаа ялагчиг бол би яг энэ новын фэшний зурган дээр би энэ зургийг тавина. Миний манараа юу? Илүү юм одоо нөгөө аз жаргалыг буюу юм нөгөө гоё а фреш тэгсэн мэтлээ юм гоё цоглог цовоо тим юмд урайсан гэдэг утгаар нь яг гар ине дээр зарим нэг юм засан л та. Гэхдээ ерөнхийн уур амьсгал өөр амар юм аз жаргалтай хаппинесттэй тим байгаа. Вау. Учраас энэ зургийг сонгоё гэж бодчихлаа. Яг ихэд энэ имиж илүү гоё хүмүүсийн нөгөө хараанд өртөх болов уу гэдэг. Анхаарал илүү өртөх болох тийм. Тийм. Аюу гоё имиж бүрдүүлэлт хэрнэ. За залуу бүсгүүчүүдийн хувьд бол би яг бол сонгол сонгол айл болох жоохон сахилгагүй байхыг гэн нэлээд үзнэ. Тийм. Тэгэхээр энэ зургийг CB. За баярлалаа. За тэгээ амжилт хүсье. Тэгэхээр яг гоё үйл бүтээх гэж ялагдчих юмчаа. Аха. Тэ. Тэгээд за ямар ч байсан битэри урилгыг аваад ингээ шүүгээд өгөөч ээ гэхэд мэрэгжлийн хүн зүгээс харж хоёр дахь манаа нэвтрүүлэгт оролцож тэ ингээд жисэн маш их баярлаа. Тэгээд үнэхээр одоо загварын хувьд бол би илүү юм байна гэдэг. Ахиад нэг ялцтай гэж. Тэгэхээр хоёлаа л гоё юм. Айгуу содон өрмөц тоёр амар зөрөгтэй үйлдэл хийсэн байна. Бас энэ ч амар зөрөг байхгүй юу? Тэгээд хүмүүс бас айгуу гоё шинэлэг юм өөр мэдрэмж өгж байгаа. Танаа влогийнхан танаа хамт олон баяр үргэ. Баярлалаа. Баярлалаа. За тэгээд баярлалаа найзаа. Андра Академийн хамт олондоо олон олон ирээдүйн тэ зөндөө олон топууд энэ өрөөнөөс гараасаа. Тэгээд анзынхаа ажилтнаа амжилтыг хүсье. Андра Академийн хамт олон өндрөөс өндөр амжилтыг хүсье өрөө. Баярлалаа. За ингэж явж өрөөд авцгаая. За бид нар явсаар байгаа баяу шүүний бүр эцсийн жанцага хуучин эцсээ бүр өнгөрөө шинэ эцсийн явах замд нэг дэлгүүр 92 байна. Энд ирсэн байна. Мөр эрт царанхуу болдог болсон байна. Борооч орж ийн. Нар салхи бороошороо хамаагүй явсаар байна. Тэгээд тэгсэн байж байгаа. Урдны влог дээр битэр хоорондоо өрсөлдөд эсвэл өөр өсөлтөд өрсөлдөд ялагдсан очиж үрд дарддаг гэсэн үг. Энэ удаагийн дугаар дээр ялсан үрд дарж байгаа. Яагаад вэ гэхээр өрийн дотор влогт олон хүмүүс бас ингээд айлын үрд дарлцсан яа, үрд тэглэе гэд ханддаг байж байгаа. Тэрнээс битэр сонгож байгаа нэг 3 4 хүний сонгосон байж байгаа. Тэрний төлөөлөл зодоод өнөөдөр ийгсэн байгаа. Ер нь бол хараа 2 хүн илгээсэн байгаа тэр нь. Оо тэр нэгжээ байж байгаа. Шага шага Facebook аяны чи шага шага гэдэг хүн илгээсэн байж байгаа. Дээрэс нь бас мигмар сүрэн гүн бат гэдэг. За ийм хүмүүс илгээсэн байна. За тэгэл байжсэн чинь тэгээ байж чи тун удалгүй бид нар зараа авсан байгаа. Яагаад авсан бэ гэхэлэр энэ Corespec компани хамт олонны зүгээс за манайх бүтэн дэвтрээн дарахад чи бид нар гүн тусцаа үзүүлье. Тэгээд би өөрөө очиод даралцаад өгөхөд сэтгэл одоо дүүрэн байна гэж хэлсэн болохоор Corespec компани хамт олон ирсэн байгаа. Өдрийн мэд орой мэд юм уу? Шөнийн мэд. Баярлалаа, ирсэн дээ баярлалаа. Оо баярлалаа. За, манай Corespec компани нь болохоор уул уурхайн салбарт ажилладаг. Тэгээд борлуулалтын дараах засвар үйлчилгээг сэлбүү тоног төрөөр хийдэг компани байгаа. Тэгээд 13 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа. Бид нар нийгмийн энэ хүнд хэцүү цаг үед нийгмийн харилцааны хүрээнд бас буйны ажлууд хийдэг. Тэгээд энэний маань нэг хэсэг болж байгаа. Тэгээд та бүхэн манаас манай байгууллагын хүсэлтийг хүлээж аваад энэ сайхан зүйлдэ оролцуулж байгаад маш их баярлалаа. Та охиндээ ажлын амжилт хүсье дээ. Баярлалаа Corespec. За залуусаа тэгээд юуц имэсэл өөр вэ нөө хамт орж харъя гэхгүй. Тэгээд танайхад зүгээс бол бас дараад өгөхөд шүү дээ. Окей. Окей хамтаа орцгаая. Тэгээд чи өрийн дэвтрийг харъя гэхгүй. Тэгээд зүгээр юм байна да. Оо зүгээр шүү дээ. Энэ одоо хэр удаж байгаа дэвтэр одоо энэ яа юу юм бэ? Айгаа гайгүй. Жил гарын өмнөөс хэрэг дүүрсэн байна. Жил гарынгийн хоорондын хоёр дэвтэр дүүрсэж байгаа юм уу тий? Нэг л арай дээ. Биш зарагцны нууц тийм үү? Багцны нэг аваа тий арай. Энд ихтэй хамгийн ихэлсэн нэгэн дэвтэр байна тий? Тэгээд дууслаад ярай цайл гаднаа гэдэг тий. Сож ихчээ. Одоо энэ хит орчин төргийн үр тавьж. Тэгмээ Хоч институтээр нь сая гарна гэсэн. Наадчны 600 700 байга болоо та. Төлөөг хүмүүс өрөө? Тий. Аа тийм үү.
Одоо энэ цагийн гарагийн өөр байгаа юм ба дотор нь. За нийлээд нэг сая болох л байна. Төлөв хүмүүс нөө. А энэ хоёр нийлээд үү? Тий. Юу нэ? Та юу гэж бодчих вэ? А тий ч гэж шүү. Би бол төлөх гэж ирсэн гоо. Тийм ээ тий, тий. Тэгээд их чинь ингэж болох уу? Нэг танад нэг үсл тавихгүй тань. За та нэг сая гарам төгрөний үр байгаа гэсэн шүү дээ. Тэ? Тэгвэл хоёр дүүн байна шүү дээ. Сая төгрөг өгөөд ингээд энэ хоёр дүүтер чинь хоёулыг нь авч болох уу? Яг нь ингэж л зүгээр ингээд төрийн хийж байгаа ажиллахаар юу вэ гэхээр манай энэ залуу тусалж байгаа. А тэг юу вэ гэхээр энэ одоо хүмүүс чинь мэдээж имэл авд юм байгаа шүү дээ, тэ? Мэдээж л им авч байгаа. Сангаас имэл авч байгаа л та. Тэгэхээр одоо тэр авсан үрийн буцаад ирэхэд та хоёр ямар ч өргөө болсоо аа өртөө хүн байхгүй шүү гэж энэ өрөөдөд битэр өмнөөс нь төлөөд өгье байхгүй нь болоогоор аа за тэгвэл сая төгрөгөөр одоо жишээ нь ингээд төлчүүл та хоёрт хохирлоо юу гайгүй юу хоёр яг боосон нэг юм бэ та яг хамаг том боосон уу тэгвэл яаж нэгчээ За яг энэ өрөө төлөвлөж байгаа нөгөө хүмүүслэх байрлаж байгаа бахта энэ дотор нь бас хадартай өөр хүнд өвчтэй хэвтэрт байдаг тийм хүмүүс их байдгийг. Аа тэгээд хүүхдтэй им авах чадахгүй шинэ оройн цагаар тэгэл зээлийн яриг л тэгэхээр тэгээд би ч нэг өрөвчм болохоор өгөө л явуулчихдгийг. Аа. Зарим нь яг оёргээд нэг ирнэ, зарим нь бол ирж чадахгүй бас хэцүү. За тэгвэл зөвлөж тэгч л байдаг юм юм л байдгийг. Эхлээ. Одоо танаа хийсэн хэдэн жил болж байна? 14 мөрөн жил болж байгаа тоо. 14 жил ээ. Тий. Тэгэл бүх цаг хугацаанд бас хүмүүс өөр тавьж л байсан тий. Тавьж л байсан шүү дээ тий. Тагч ингэ. Дараа. Сайн төөрө бэлнээр үгүй. Хоёр дэвтрээд гурван төвдө өгөөч. Одоо хүнээс зүгээр юм ахтай. Тий. За тэгээд тэгээ яг хоо тэр нөгөө Хүмүүс бас ингээд эргээд ороод ирэхэд нь өрийч нь одоо ингээд сайн санаатай хүмүүс төлсөн шүү гэдэг бол бас баярлалаа. За тэгвэл нэг юм хоёр ахиж энэ эмээ санд ямар ч байсан одоогийн байдлаар өргөө болж байна. Энээс өмнө өөр авсан хүмүүс бүгд өргөө байх нь байна. Бид манай блогийг үзэж байгаа хүмүүс харах нь байна. За наахаас миний өрийг төлсөн байх шүү гэж хоёр нөхөр орж ирээ тий. Зүг. Окей юу. За тохир. За тохирлоо шүү хэвчээ. Тэг коммент дээр ингээд зөгч хэлэх үү хэвчээ. За баярлалаа хэвчээ. За манайхан ингэсэн байх шүү. А энийг аль дүүргийн хэдгээр хороо гэж авт юм бэ гэчээ? Сонгон айрхан дүүргийн 25 дугаар хороон дээр байгаа ямар эмийн сан блэ? Булган оюу эмийн санд өртөө усууд ингээд бүгд өргөө боллоо шүү. Юу юу? Аа байжгаарай. Энэ болохоор одоо юуны баян шүний эцэг гэж явах уу? Зүүн Сланы хүч эцэг. Аа баян шүнээс бид нэг тахилтай гарцсан. Энэ нөгөө гадар нутгийн байрлалаа бас сайн мэддэг бай мэт хоёр. За зүүн Сланы хүч эцэг байна. Окей. Болгоо юу? Имийн сангаас өргөө боллоо. За окей. Манай үүсгэж таараа. Та өрөө. Итгэлж төлөө. Энэ юм биш үү араа? За. Энэ сүлийн үеийн хэн? За баярлалаа. Бүгэн бол нэг манай үүсгэл телевизээр гарах бол харах ба. Телевизээр гарах юм бай тээ. Аха. Тий. Нөгөө телевиз биш яах вэ? Одоо сошиал. Сошиалар тий. А тэгээ тэр хэд маань баярлаад бас юу яах вэ? Зарим нэг яг ингэ төлчихгээд нөгөө өгөх боломжгүй байдаг. Тэгэл заримдаа ороод ирэхэд нь их энэ заримдаа ч за яах боломжгүй л яваад байгаа ах гэж одоо явдаг юм чинь тийм тэгээ. За таны югаар хэлчихээ хоёр дэвтэр нь үр дараагүй юу? Хичнээн хүмүүс зарим нь бол дарцсан байж тээ. Дарцсан. Юу нэг хичнээн үр дараагүй усуд байгаа бол ойролцоогоор. Хүний тоон. Хүний тоон. За нэг 200 хүн байх байлгүй тий. Өрөө өгөөгүй юу? Тий. Оо 200 гадаа. Тий. Нэг хүний удаа хэдэн үгүй. Уян зэрэгчтэй тэгэл 1000-аас эхлээд 500-аар ч тавьж лээ. Тэгэл 70,000 тэгэл тий. Хамгийн дээд нь 200,000 гэл байгаа. За за окей. Тэгвэл хоёр дүн энэ дэвтрийг аваад явлаа шүү цаая. Тэгээд энэ дэвтэр дээрх бүх айл одоо ингэ өргөө болоо таагүй. Маргаашаас одоо шинэ дэвтэр нэмэр яамаа гэдэг. Баярлалаа чи. Яа за тий. Тасалсанд баярлалаа. Манай үүшлүүд их ч одоо эсэ өрөөд авцсан гэж баяртай орж ирэх баг. Тий. Энд өртөө нь мэдчихэд байгаа шүү дээ тий. Аха. Тий тий. За за баярлалаа. Баярлалаа чи. За за хоёр дэвтэртэй боллоо бит хоёр. Аа стил бороо орсоор л гадаа.
За залаа баярлаа. Гэхдээ нэрийг асуугаа өрөөд орсон шүү. Тийм үү? Балчир. Балчир баярлаа балчир. Балчир одоо энэ компани хамаг том болсон уу? Юу нэг. Аа арай биш. Ерөнхийдөө ерөнхий менежер ажиллаж байна. Аа за за баярлаа балчир. Аа за. Гэхдээ ямар вэ? Ингээ дарсан чи сэтгэл. Үнэхээр гоё байна. Тэгээд одоо бүгд л хэцүү байгаа. Тийм учраас энэ одон 200 төгрөг хэдэн хүн лээ? Тий. Оо. Баярлалаа. Би таныг хүчин. Оо за баярлалаа гэж. Өгөр. Амар дутаа болдгоо. Зинд өөр мөрөнд даруулчаа. Тэгээд баярлалаа гэж. Баярлалаа гэж. За. Ажилчаа амжилт хүсье. Баярлалаа гэж. За мэ. А тэгэрлээ. Яг битүүний хүний хоёр хоёр шүү дээ. За тэгээд балжраа баярлалаа. А ямар ч хоёр тэтгэртэй боллоо. Би тэр энийг өрөө тэтгэрийн блогдоо бас хадгалаад авчи. Тэ. Ингээд бас хүмүүст ингээд харуулъя. Ямар шоу үр дарсан байна гэдгийг харуулж авъя. Тэ. Баярлалаа. Амтарч ажиллах таатай байла. Оо сайхан байлаа. Тэгээд манай компаниас энэ хідэ төсөөлсөн юм байдгүй. Аа. Тэгээд би танайхын цаашдынхаа үйл ажиллагааг хэрэглээрэй гэдэг юм. Үлдэгдэл мөнгө өгч. За. Хоёр. Цааш нь дахиад олон тэтгэр дараараа, олон хүний өрийг цайруулаарай. Бас энэ дотор ядарсан зүдэрсэн зөндөө хүмүүс байгаа. Тийм учраас буйнд болж байгаа гэж бодож байгаа юм. Манай захирддаг. Бас манайх хамтарч ажилладаг байгууллага болон хувь хүмүүстэй энэ бас нэг гарын бэлэг өгч байгаа юм. А за. Тэгээд та хоёртаа бас гарын бэлэгээсээ өгье. Баярлалаа. Эхлээд захирдтанд өгөхгүй юм аа. Юу юм бэ? Би гоё залаа үзчихвэ. За задад үзье. Задад үзмэр санагдаад та. Йоо, энэ яа нэстэ? Аяг юм уу? Яг л оогаад байж та опс дээр. А би харин хапуу хүмүүсээр гайхсан юм уу? Энэ хурц. Ба чи биш үү? Манай нийт бүтээгдэхүүнүүдийн жижигрүүлсэн хөвөлдөрсөн. Аа, зөв зөв зөв. За, хэвээ баярлаа. Корспек хамт олоо. Баярлалаа залуусаа. Өрийн дэвтэр болоогийн бас нэгэн шинэхэн дугаар үүгээр өндөрч байна. Чимээ ихтэй байна, тэ? Ихтэй зүгээрээ сэтгэл гоё байна. Аа, бидэнтэй хамт байсан бүх хүмүүстээ баярлалаа. Корспек баярлалаа. Баярлалаа залуусаа. Хандив илгээсэн хүмүүстээ баярлалаа. Өрийн дэвтэр болоогийн дараагийн дугаараар ахаад гоё уулзах болно. Энэ блог үргэлжлэсээр байх болно. Баярлалаа. Subscribe хийгээрэй. Like share хийгээрэй. Олон дүргээрэй. Баярлалаа залуусаа. Өдөр бүр энэ эмсэглэж байхыг ууган хүмүүс бүгд хичээж байдаг ч оноч осж өгсөж өрөөдөж бидний амьдралыг жир юм биш эдрэт эрс тэрсэнэ жолн чатрын лого шиг амьдрал өрн кино шиг бүгд өөр өөрийн дүрийг бүтээн өнгөрөх цаг хугацаанд бүгд өөрсдийг үлдээн харилцан адилгүй хугацаанд дэлхийгээ бид ойлдог харин зарим нэртлэн буцаж бидний гонёглуулдаг зүг апл зөөлөн зөөлөн салхиулэн зурж өнгөрөх хүмүүс бүгд бидэнд дурсамж аа үлдээн сах мэдээж амьдрах сах.